За, явцгаа манайхаа. Юу юм бэ? Мойгоо тамилчаа таталчаар. 2025 оны 7 сарын 16 бид гурав өглөөний 5 цаг Братислава явж байна. Бажет 2000 форинт. Бажет 2000 форинт 20 к-тай өөр улсаар аялнаа гэж. Төрөө бид хоёрыг даана гэж ярьсан. 2К гараа. Төрөө бараг 2 к-аас доош мөнгө гарчих гээд лээ дээ. Хоол нь мунд бүх юмаа бэлдсэн байгаа энэ манай төрөө. Нөрзөд бид хоёр бол арай очиод жоохон авнаа л гэж тооцоолж байна тий. Мань хоол идэж штэ. Бас ийц. Аа тийм за би л газар очиж хоол авч идэх юм байна даа. За хамт итэнс танд. Зовсон чамтай өлссөн чамтай тий. Чи газар Чи миний хоолноос идээрэй зэ. Аа. Чи хоёр будаа будаа чи хоёр шиг будаа авна надад. Би өөр хоол хэрэггүй байна тий. Мань чамд хоолыг чи авч өгөөл чи манийх авчирсан хоолыг идэв гэж. Тийм ээ тий. Чи Мань чи чи зүгээр юм уу? Найзуудтайгаа баярлуулчих Чи зүгээр юм уу? Сэтгэлийн гоё үеийг мэдэрч. Аа. Биш гол нь чи бусдыг нэг нь нийтэн төлөө нийт нэг төлөө тий. Одоо төрөө надад бүр пайс авч өгөх чинь юм. А үгүй нь. За бид тав ч ёо нойрог бол хийж ч бид гараа. Манай хоёр найз байгаа хаа. За хэлэх юм байна уу? Зорилгоо чи өөр их одоо чи зорилгосон. Юу сая энэ ард бөөлжөөдсөн их шааж теста. Очоо дарагдсан нэг жоохон онгор 2 3-аас ярьчих Тэр бөөлжөө шааж. Очиж гаргахгүй. Ажлуудлаад Энэ ч бүр зорилготой очих. Братислава охин харна л гээд. Братислава Словак охин харна л гээд тий. Туршлага судална. Монголоос ялгаатай юм байна уу үгүй юу? Бид нар ч яах вэ? Бор зүрхээрээ тий тэр бороо газар хоёр хийж яваад болно. Энэ хувцаслалтай л гарч та зүгээр Гоёноос хараач өмссөн. Гутлан нараа Америкээс захисан. Өө тэгээ ээжтэй ямар гоё харагдчихна. Ямар муухай нарциссист юм бэ? Ээж ээж. Өөрөө хүчтэй юм аа энэ ингээ. Одоо ингээл стори хийлээ баах охидод бичнэ. Аа яа. Класс класс. Тэр камер руу инээж чийсэн. Ээ чи залнагтай baby do you ашиг. Келети дээр ирлээ бид гурав. Их юу вэ? Энэ муухай юм яриад шүү алдсан шүү дээ. Энэ ярьсан юм ард нь би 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 биш. Бидний хайртай Будапешт юм халтрыг үлгэр утга болгоод нэ. Спорт энд. Хэлээгүй. Энэ юу юм да? Энэ тэр яг юм уншиж арай гараад ирнэ дээ. Тийшээ юу гэсэн бэ? Юу гэсэн? Ягааны гудамж. Энэ ч ягаан шарын гудамж л шиг байл да. Шарын гудамж. За бүр ингээд хувийн вагонтой болсон шүү бид гурав. Одоо ингээд бид гураваас өөр хэн ч орж ирэхгүй. Тэгээ хаалгаа төгсч чандаа чи. Хүссэн газараа сууна энэ найзууд. За тэгээд Иесус баярлалаа. Нар хаанаас мандах вэ? За бидний нойр хоолгүй Братиславын аялал үргэлжилж байна. Хэдээс хаалга нуурын эрэг дээр чилэрж байна. Юу бодож байгаа юм? Төрөөгийн онц мэрэг үгс. Одоо ингээд жижигхэн ч хэсэг гоё газар байгаа биз. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Чи өөрөө өөртөө анхаар, өөрийгөө гоё болго. Хүмүүс чамд хүрч ирнэ, татагдана. Би ингээд суу бод бод найруулга муу. Гэтэ үгүй ухааныг нь бод сэтгэ. Ийм л эрүүл ухаангүй хүмүүстэй хамт шүү дээ. Төв шиг ажиллаж. Манай ч бас ТӨГҮ-гийн нөө мастер маяын сургуулийн төгсөгч шүү дээ. ТӨГҮ-гийн Minecraft-аа нураачихсан чи. Чи л уйлтай гамлахгүй райваж хийцэн тий. Mindset дээр нураачихсан бас. Нойргүй юм ядарч байна. Братислава оролдож болох тий. Амьдрал. Братиславад ирлээ. Сэтгэл байна. Нүүрцдийг дөрөв охин ширтлээ. Нүүрцдийг дөрөв охин ширтлээ. Нүүрцэд 40 охин ширтлээ. Тэр аа тийш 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 тийш. За бид гурав шууд үлгэр цухаж байгаа төрөө энэ гэрээсээ хоолоо аваад ирсэн хүйтнээр нь босоод Уусаа амжиргаач. Гэрээс ус авчирсан бас мөнгө ерөөсөө хүний нутагт өгөхгүй гэсэн. Тэгээ бид хоёр бид гоёлоод бас нэг словак хоол авлаа. Энд чинь үлээ хүнсний гурил туслаг тэгээ энэ дээр жоохон бейконтой. Тэгээ айгүй нэг тийм арт шиг амттай байна нэг юм. Яг хоол шиг хоол биш. Айгүй нэг өрөөс амттай байна тийм. Нүүрс тамсаад санаа бодлоо л дээ. Айгүй содон юм байна. Энэ Ямар сонин. Аймар сонин муу арт шиг тийм нэг санаа цагаан амттай бас. Баг багт иддэг нөгөө нэг юм шиг юм шиг. Бяслагтай нөгөө нэг юм нэг юу гэдэг. Аа, тийм нөгөө нэг биш аарцтай боов байдаг шүү дээ. Тэр шиг уус нөгөө баг. Тэрэн дээр нэмээд нөгөө нэг бяслагтай нэг юм зулгаадаг нэг юу байдаг шүү дээ. Одоо хэлсэн байгаа л та бараг тэр зулгаадаг нэг. Тэр шиг л амттай шүү. Ямар амттай. Дундаа авсан нь болж. Харин дундаас нь бас тийм. За, одоо энийг чи гарч чих утгаараа гэрос иднэ бид хэд. Энэ бол хоолшихгүй юм байна. За, тэгээд Братиславын гол хоттой гоё сонирхцгооё. Зүгээр тоглол маань аяа оруулж байна. За, ингээд сүмийн подвалд явж байна. Одоо сүмийнхээ подвал. Энэ одоо яадаг шийтгэлийн газар вэ тий? Тэр юм одоо. Нөгөө нэг хямдхан барьна гэж. Тийм залбирч мэлбэр алаа нэг асаагаал тэндээс хаалга төгсөж цонхоор олон яриад. Дулааны хэсэг таснаас таснаас болж юм шиг. Амар гэгэл дуусч штэ. Праг ирсэн ба. За, өчигдөр чинь нойргүй олсон болохоор бүр яаж ч ядраад ах Праг Castle гэнэ. Братислава Castle ирсэн байна. Ядраад бид гурав бүр энэ одоо бүр аялал маань бүр ядарч дууслаа. Юу ядарч. Түрүү бүр гуйгаа бүр уйлчих гээд бүр парк орж унтъя, парк орж унтъя гээд гуйгаад байхаар бүр гэртээд байж байна. Манай энд нэг нөхөр байна. Нүрзэд бүр PO гээд. Маахан бүр улам болоод Аяллын пиво байхгүй нөхдүүд юм шүү дээ. Ганц пивны пиво байхгүй унтчих нь унтчих нь гэдэг. Пиво уудад унтчихнаа гэдэг. Би бол пиво ууж унтчихнаа жоохон. Сэргээд оройход тийш явъя л гэж. Тэгээ Братислава үүсгэн байхгүй газар яваа тий. Нэр Зөндөө гоё юм чи ямар муу. Бэс тэр автодог гэж. Оо, сэдэн шаврын автод байгаа. Тэр доктор түрүү очие л гэдэг. Би бол айл гэдэг. 3-2 яваад байгаа юм шиг. А? 3-2 байгаа юм шиг. Араас 10 жил нөлөөтэй. Полис чинь нөрч дандаа энэ жоохон чиний бүр X мэгчүүд 15 байсан гэлээ. Полис дандаа жоохон жоохон хүмүүс нэр. Наа чи тийм өгсөн сонирхсон шүү дээ. Тийм өгсөн. Наа чи цагаа зөв болсон өнгөрөөх хэрэгтэй байхгүй юу? Манай энэ гоё секси барилаа. Надад бүкс мөкс харуул. Во энэ одоо во Ингэж харах юм бол гоё гоё. Энэ корона тусаад маск зүтсэн. Ширтээ ширтээ. Ай бол корона ширтээ корона сэтэрсэн манай. За, тэр цохон мохон тавил мавил нэг доктор тараад зангаа хөрөт юм байна маа найз өдөр. Энэ зүүн нь манад гарцсан манай энэ нүрцэн манай отод гарцсан шүү дээ цаашаа тэр цаашаа отод гараад наашаа харах юм бол нүд ирэвчээл. Энэ хар юм харж бичээснээс юм. Болохгүй тийч очиод. Аа хар юм байна. Оо, тэр хараа Праг Каслын ард харагдчих шүү дээ. Бараг тэр бүр аялын влог биш бүр ядралтын влог бас дууслаа юм. Үз шарах юм харуулсан байхгүй. Ах, сайхан байна. Гоё юм тий. Орой чиг кал. Ална шүү дээ. Жиг хятна. Тэр паб паб нэг олж байгаа юм бол гитар митар юм болоо. Тийм, гитар митар мулаач авахтаа дэнда махин руу тий. Чам зөрүүлэн мөрүүлэн гэж чи тий. Би тийм ариун маяг юм чи юу вэ? Тийм аа. Амар. За, унтъя. За, удах та. Яа, яахаас хөлтөө сүм байна. За, тэндээ тэгээд дээрээс хотыг дээрээс хардаг бас платформ хийцээ эднэр ч бас. Аа. Оо, айр та сая бүр 2 цаг бүр саяны нэг газар 2 цаг унтлаа бүр амар хөөт бүр салж салж салжлаа. Доороос дараа тий. Өө, хоолоос хөтөл бүр энэ сайн би бүр daarаа цалцаад болтгоо. Очоод нь якад ороод ирчихсэн бүр яка талын нүгэрлээ бас. Тэгээ бүр дэлхүү бүтэн ороолоо өөрийгөө. Тэгээ бүр ядарсан талтаа гүрээсээр гонтолж хоолоо молоо өвдсөн. Ханиад маяд болчих байгаа юм шиг. Одоо гайгүй болчих байхаа юм. Дулаахан л байна уулна. Тэгээ гадаад явах одоо нэг хэцүү юм нь нойлын асуудал юм аа. Тэгээд нойлыг л тусдал нь ашиглана гэдэг чинь одоо хараад гадаад ч явах тэ Европт л юм да тий. Одоо тэгээ энэ нэг паблик нойл байгаа тийш очиж шээдэ гэдэг бүр зорж шээх юм а бүр ингээ аюу. За, тэгээд энэ гудамж талбай нь бол бас бусад Европын хотыг бодох бол ер нь жоохон мя. Ер нь ингээ барилга байгууламжийн хийцлэл мэцлэл. Тэгээ сүм өмнө тэр ер нь бол арай л ялж аргагүй бусад улсуудаар явахаар шал өөр л дөө. Гэхдээ яг нөө Унгартай ойрхон гэдэг утгаараас хямдхан гэдэг утгаараа замын зардал. Замын зардал, замын зардал, замын зардал хямдхан гэдэг утгаараа л ийш ирлээ. Тэрнээс бас энд бас уягдаад байх юм бол байсангүй бас яг зорж ирээд байх юм бол. Гэхдээ гоё байна. Манай энэ Нөрзөд угаасаа энэ анхны Европын улс нь Братислава болж байна. Братислава энэ Словак болж байна. Гоё байгаа хоо анх удаага хил гараад Унгараас гараад. Таалагдчихэл л гээд л гоё байна л гээд л. Тэгээ төрөө өтөрч явахтай нөө Европоос бараг Надад бол энэ гоё гоё. дуусгачих. Гоё. Тэгээ сонь сод юм бас айхгүй сагд надад. Чех мехийн нэг 3 дахин муутгасан. За 4 дахин муутгасан хөлөр мөл биш. Бараг жоохон томруулсан сентембрээр ярьж байна. За томруулсан сентембрээр байна л даа. Тий, цэвэрхэн цэвэрхэн. Гэхдээ энэ ч нөө өмнө нь Чех Словак гэдэг улс байдаг шүү дээ. Тэр үедээ хөгжөөг юм уу одоо яагаад Чех нь яагаад юм хөгжилтэй. Манай юм Словак хөгжиж чаас нэг. Дээр Сүнцэн хот шиг л. Юу юм сүнсэн гоё л. Сүнсэндээ сайшаа тий бас гоё байна. Гэтэл нэг л Чи Франц явбал нэрээ бүр пистал гэж. Франц уу? Тий. Чи хайрын хот шүү Франц. Халдвар багатай юм уу? Хэцүү. Хар мар. Хэцүү шүү дээ. Франц бол хэцүү шүү дээ. Энд зарим бага юм шиг. Энэ бол нэрээ баг. Энэ хоёр л халдвар авчих шүү дээ. Юу ч улсыг халдвараар нь дүгнж байгаа юм та. Ер нь тийм шүү дээ. Тий улс орныг халдвар. Юу тайлбарлаа зогсоод байна. За бид гурав явсаар байгаа нэг таарсан кебабны зохицох гарсан шүү. Манайх нь Донер биг. Одоо наач харуултай. Яг ямар хүн манай нойр нэг бокс гэнэ хачин юм авсан шаавас. Хүч хүч унсан шиг. Бид гурав тоотой өчөөд эзэн нь ингээ хаагаад дээшээ төхрөөд тэрийг яваад өглөө. Бид бол тоотой зугтсан мөчөөс айдгүй сайхан юм а тий. Би бол мөрлөө. Та хоёр яах юм бэ? Манай бас мөрж байгаа даа. Аа. Мэдсэн нөхцөл одоо бөө юм болно. Яг одоо мөн тайм энэ мөр насаар гомдоно шүү дээ. Нагс хүнд итгэхгүй шүү дээ. Тий. Монгол сонгол бахан төрөөг бүр нэр мэдсэн төрөө мөрөгцөө. Чихэр сүм дээр ирлээ. Братиславын хаалттай байд юм байна. Хөөрхөн сүм биш шүү харин өнгө мөнгө. Мөн цагаан сүм, готик хар сүм харж ирсэн болохоор цэнхэр сүм бол харж байгаагүй юм байна. Тэ. Манай хоёр яг орооцсон юм. Пиво яа. Пиво авцсан энэ төсөлсөн пиво авцсан түрүүн өнөөдөр бараг 10 удаа гуйсан байхаа. Пиво хоёр. За одоо тэгвэл шууд явах та. Нэг паб орж суух одоо. Ийш нь суучих газар байна гэхэд боо. Одоо. За Братиславагийн Фого гээд паб бид гурав сайхан сууч нөө. 750 хассан. За ингээд Братиславад бүр 24 цагийн аялал дуусчих шиг байна тий. Бид нар тавьчлаа. Бид нар буугаад өчлөө. Нөөцөд бууж өглөө. Эцсээс бид гурав хийвэл хань болж байна. За дахиж бол ирэлтгүй газар байна уу? Манайхаа ер нь бол уусаа тэнд бол Братислава Castle байна. Тэнд Харандаа байна гэхгүй тий. За өөр ч юм малтай. Энэ одоо бараг писта юу юу вэ? Улаанбаатар их сургуулийн наадах нэг байдаг гэдэг шүү дээ. Юу гэдэг юм? Дөрвөн зам амын уулзраад тэрнтэй харахгүй нөө. За энэ уулзар халдварт уу? Биш ээ. Үгүй Улаанбаатар их шаач. Үндэсний их сургуулийн Ганднаа. тий Гандангийн дээр юм шиг байна. Бэлтэн чи мууч Братислава чи Европ. Муучсан Монгол шүү гэж. За за. Ажил намайг гоё явсан. 24 цаг их газар байна тий. Арай их туцалч тий. Арай их одоо. За за. Тэгээд одоо вокзал дээр очиод вагон хүлээе дээ тий. Арай их уучлаа 6 пив ууч. Унгаас гарахдаа бүр орохгүй. Шалтан байсан энэ манай энэ төрөө бүр шинэ куртк авлаа энэ Братиславагаас Словак куртк аа. Аа нааш. Нүүцэд бүр шинэ цуу авлаа. За хэдээр авсан лээ? 200 евро. 2 евро, 2 евро. Хэдээ? 2 тэрбум евро. 2 тэрбум. Яла гайгүй 200 евро. 10 евроор иж бүр хувцаслаад гарсан байгаа. Энэ куртк 2 евро. 2 евро евро хүрэхгүй гэсэн бас гурвуулаа нийлээд 10 евро хөрвүүлэх юм байна. Гэхдээ тийм ээ тий. Ер нь нэг 8 евро иж бүр хувцаслаа юм бэл тий. Тэр Vintage shop-оос л шал өөр байхгүй. Наач 2 евро шинж харахгүй та хоёр. 20 евро гэж харж байна. 20 200 евро шиг гарч. Чи хүн одоо ийм юм байхлаар хэн тэгж харах вэ? Яа. Юм өмссөн шиг харж байгаа юм. Шал өөр юм. Тэгээ түүс чи очоо. G Dragon-ыг хар яаж G Dragon-ыг хар. G Dragon-ос. Гоё хувцас өмсөж байна. Гоё харагдаж байна. За 3 евроны төгс. Мах цахтай өө. Оо. Батлах Оо 3 евро данга Оо дан 3 евро. Йоо ямар ар өсөж байгаа те. Сүүлийн 3 еврогоор юм аваад би яаж гурлаа хаваацсан те. Ганц махаас ганц авсан. Аа. Хамгийн намайг авч байж. Миний найз Баян. Визээр ажилтсан манай энэ найз Баян. Визээр нүүрс хэрэг. Мөнгө тэгээд нэг их биш шүү дээ. За. Вокзал руу алхах да. Хоёр тавилтайгаа өдрөө да. За бүр утгаа алдсан вокзал руугаа алхаад одоо бүр үлбэрч ихэд ингээд төрөөгийн талх эзэн нутаг шиг хусаад сууж. Хүний нутаг хэцүү юм аа нэрээ те. Монголд бол сайхан юм. Дэмий ч ирүү дээ нүцдэг загс нэр. Хэрээ юу лээ? Галуу хэрээг дүүрэж хөл. Оо хэрэг галууг дүүрэж хөлөө хөлтэй гэж. Гэтэ гоё байна. Яаж байгаа бид нар те. Хэн ч юм бид нар те юу ч хийж байгаа. Энэ яагаад ч барьсан бүр. Таад машинаа дуртай байгаас те. Яасан дургүй байх те. 2 еврогийн куртктэй болсон энд бүр гоёлын куртктэй боллоо те. 2 гоёлын юутай боллоо бүр цувтай боллоо шүү дээ. Энэ бүр шүд байвал хацаад шүдэн зөө зураад зүг цувтай. Харж амрын юу яадан ч тийм ядгаан дурлаа. Будапештээс ах ямар жаргаатай хүмүүс гарсан вэ? Өглөө өөрөөр 4 цагт босоод 5 гэж гараад тэгэл кофе мофи эргүүлээл баа нүрц гоё ярина тий. Кофе мофи эргүүлээл гэж байсан. Тэгэл за тэгээ би тэгэл Будапештээс хөдлөхөөс өмнө кофе авах гэхээр би оо Словак кофе уутай гэсэн. Тэгээ тэгээ ирээ Словак кофе уух дээр бас пивэн дээр юм шүү, пивэн дээр юм шүү тэгээ байх кофе ч бас юм байхгүй. Хөхөө амар кофе ууч. Одоо харин кофе ууя яг орч явахаас өмнө тий. Дэлгүүрийн кофе чам хог нэг олж уухгүй бол арай тэнтлээ. Аялын баж жаах байхдаа 100000 форинт байсан байхгүй 100 мянга төгрөг. Хэдхэн айл төлөлтөө хөжүүллээ гэж яриадсан үед ирж очихын тэгвэл хэд 2 20 мянга тий 20 мянга төгрөг ирж очих 20 мянга төгрөг гэсэн чинь захаасаа вагон дотор торгуулж эхлээл. Бараг хэдэн өрчөө 10 2 мянга өрсөн бох уу? 200 гаруй мянга болчихсон тий. 200 гаруй мянга төгрөг болчихсон болохоор. Болсон бас 20 давсан болсон. Ирснээ зүгээр за. За болж л байвал хамаагүй. Юунд гадаад явж байгаа болохоор мөнгө төгрөг нь харамлахгүй байсан дээр л дээ өөрөөс. Юус тэгээ гадаад хэцүү юм байна дөө гэсээс. Харин гадаад хэцүү тийм. Дотоод сумбууд бараг тий. Ромын дотоод сумбууд явчихлаа тий. Дотоод сумаасаас юм. Аа хөлцөглөө хөлцөглөө. Хөлцөглөө нүрцтэй. Нүрц нүрц дур гадаа оноо гэсэн нэг амар айхвар. Ой. Сая бүр унтах хэвтчихсэн байхгүй юу? Би нэг хамгийн түрүүнд унтах хэвтчихсэн. Тэгээ унтчихсан байсан. Тэгсэн чинь бүр яг гол руу бүр цээж хөт хөт хүлээгээд тэгээ бүр яг хамаагүй би үхчихэж байгаа юм шиг санагдаад бүр босож бүр өөрийгөө амь орууллаа шүү дээ. Тэгээ босоо бүр яахаа мэдэхгүй боллоо дасгал хөдөлгөөн хийгээд сүлдээ нэг энэ худалдаж авсан хоёр еврог өөрөөс хоёр еврог бас өмдөө өөр энэ цээж рүү оруулаа. Ингээ оруулаа бас. Тэгээ сая бүр энэ төрөөний шок тавсан. Байсан чинь. Амьдрал хэцүү байна уу? Миний гарыг харуул. Миний гар чинь ингээд бөксөө барьж бүр аймар хүү үлдсэн. Гар дотор бичсэн олдсноо. Тэр би түрүү нэг шорт авсан. Шорт нэг цээжиндээ хийж одоо бүр ингээд цахилгаандаа бүр. Энийг 2 евроор авах гэсэн яаж Би 2 евроор дэлхийд авах гэсэн бид нар яаж амьдрах байсан юм бэ? 2 евроор энэ цуу авч амьдралаа. Куртк 2 евроор авч амьдралаа. Би 2 евро 2 евро төрөө куртк авч энэ төрөөгийн улаан курткээр би амьдрах чинь. 2 евроос гоётой ба тий. Юу цаа тэр Манай их тэр нөгөө нэг паб сууж ирсэн чинь нөрцдгийг харахад төрөөгийн найз охин гэж андар. Одоо ч нэр л өгч охин шиг болсон шүү дээ гар гараа гэдэг. Сайхан арилмаар санагдаад шүү. Одоо л нэг 2 цаг 30 үдсэл тий. За одоо гүрийгээ жоох хэвтэхгүй үзье да. Болохгүй л. Өө өдөр гадаа 15 градус шүү дээ. Аймар сэтлэгтэй урьдчилаа. Цаац олон даа залуу залуу. Чи миний хөл дээр болж манай бүр аймар хотлоо. Хөл дээр бас чи байдаг бүлэн чи. Яг энэ ингээл байхгүй. Төлөв мөл би нэг 20 минут алхах юм шиг. Тодоход алхаж болох юм. 20 минут алхах шиг дулаачихсан юм шиг. Гар хөл хөдөлгөд дулаачихсан шиг. Бас л биш гар мараа гэдэг халаалт хийлээ. Дулаачихсан шаач юм шүү дээ. Бараг 2 цаг ном шаач юм шиг. Цуу татах юм аа. Аа за хатаа 4 цаг хөлөж хүлээсний эцэс нөгөө яриад байсан кафе гоосон шиг харцсан тий. Ингэж л холтой байсан юм тий. Яа, за эцэст нь вагонд суух нэ guys. Би чацаа.